Сайн байцгаана уу? Татк байна. Тэгээд өнөөдөр уншигч та бүхэнтэйгээ өөрийн уншдаг ном, судалж байгаа ном зохиолын тухай, зам шинэ уран бүтээлүүдийн тухай бас санал болгож байгаа номнуудын тухай үзэл бодлоо хуваалцснаа. Та яг одоо ямар ном уншиж байна вэ? Харин хамгийн сүүлд уншсан уран зохиолын ном гэх юм бол Остиндовский нөгөө нэг хүн аратан бурхад гэдэг ном. Тэгээ нэлийн дээр үед гарсан зохиол. Тэгэхээр нөгөө Оросын цагаан хааны хаанчил нуруунаад тэгээд улаан хувьсгал бий болоод тэгээд цэрэг улс төрийн ажилчид юмнууд нь одоо Монгол руу дөрвж Монголоос урагшаага бүр энэ төвд рүү дөрвжсэн тэр цаг үед бороо өнгөрний одоо ихтгэлт нэгэн нөхөр болох түүний тухай одоо өөрийн амьдралаа намтарчилсан түүхчилэн түүхчилсэн энэ тэр үед одоо монголчуудын ахуй амьдрал за тэгээ боогод эзэн болоод монголчуудын өөрсдийн тэр нэг шилжилтийн үеийн тэр хувьсгалын ахуй амьдралын тухай маш гоё тод томруунаар гаргаж маш гоё илэрхийлэмжтэй өгүүлэмжтэй дүрслэл зүйтэй гаргаж ирсэн ийм нэг ном байсан. Таны амьдралд хамгийн их нөлөөсөн ном хэрхэн нөлөөсөн бэ? Яг үнийг хэлэхэд одоо л би ном уншдаг. Одоо Вангийн нулимсыг бичснээс хойш буюу 2016 оноос хойш ном уншиж байгаа. Тэр хүмүүс намайг маш олон ном уншдаг. Тэгээ нэлээд олон жил ном уншсан байх гэж боддог. Тэгээ би бол энийг урд бас нэг хоёр ярилцлаганд ирэлжээс. Би бол уран зохиолын ном уншиж байгаагүй. 10 жилд хүчээр уран зохиолын хичээл дээр хүчээр нөгөө нэг бүх хүүхэд унших ёстой зохиолуудыг л уншиж исэн. Тэгээ бүх хүүхдүүд чэйжлэх ёстой нөгөө тхийн зогсоол би Монгол хүн тэр бүх хүүхдүүд чэйжлэх ёстой тэр шүлгийг л чэйжилж исэн. Тэрнээс бол яг шүлгийн ном уншаад хүмүүс шиг би одоо 14-тэй байхдаа Сүмтэй өдрийн чулуун уншиж дуусгачаалаа гэсэн. Надад тийм лаг сторинууд ерөөсөй байхгүй. Тэгээ хамгийн их нөлөөлөл үзүүлсэн хүн бол Dan Brown. Би тэрийг нэг ичгүүгээр хэлдэн шүү дээ. Миний номны зохиолын бичлэгийн хэв маяг бол Dan Brown стилтэй бичихийг сонирхдаг. Тэгээд тэрнийхэн дагуу дараа нь Герман очиж Германы нөгөө утга зохиолын сургуулийн Dan Brown судлалын анги гэж клуб гэж байдаг. Анги биш. Зүгээр сайн дураараа нэгдсэн залуучуудын клуб. Dan Brown ер нь яах гэж өнгөрсөн одоо ирээдүйн цагийг олон дүрийн сүжидээр сүлж бичиж чаддаг хүн бэ гэдгийг нь судалдаг зүгээр утга зохиол сонирхдаг ийм крүүл гэсэн үг л. Тэгээд тэнцэн тэр залуучуудтай найз нөхөрлөөд ер нь энэ стил надад хамгийн тохиромжтой стил юм байна тий хэв маяг юм байна бичлэгийн хэв маяг юм байна гэж. Тэгэхээр энэ Dan Brown-ы 3 сар амбан бол миний амьдрал нөлөөлөл үзүүлсэн хамгийн анх нөлөөлөл үзүүлсэн ном. Энэс хойш бол мэдээж маш олон номнуудыг уншиж ирсэн. Ном бичихийн тулд унших зайлшгүй шаардлагатай бол. Тэгээд үгийн баялагын тий үйл явдлын сюжетийн за тэгээд драматур за тэгээд сабит үе зөрчлийн тэгээ энэ олон уран зохиолд байх хэвээр энэ олон зүйлсийг би ямар номноос ямар хүн хамгийн мундагаар гаргаж ирж чадсан байна гэдгийг судалж ирэн сурвалж хойноос нь ингэж дараа нь бол маш олон номыг уншдаг болсон. Та залуус ямар ном уншихыг санал болгох вэ? Би бол ингэж боддгийн. Аюу сонирн боддог. Надад ерөөсөн муу ном гэж ерөөсөө байдгүй гэж санагддаг. Муу бичигдсэн ч бай муу ном гэж байдаггүй гэж бодогддог. Хүн одоо группүүд дээр ингээл энэ аль ном сайн бай гэхэл энэ ном сайн гээл нөгөө групп дээр аль ном муу вэ гэхээр яг тэр сайн гэжсэн номыг энэ нэлийн групп дээр энэ ном муу гэсэн байдаг. Тэгэхээр хүн унших дадал зурш суугаад маш олон ном унших тусмаа дараа нь номынхон сонголтыг өөрөө хийж эхэлдэг. Тэрнээс анх ном уншиж байгаа хүнд бол би хэлдэг байхгүй. Ямар ном хамгийн сайн бэ гэхээр гарт чинь хамгийн ойрхон байгаа ном л хамгийн сайн ном. Би бол тэгж хэлэх төртэй. Тэрнээс үгүй одоо чи ингээд номын дэлгүүр ороод бүтэн шүүж яагаад бүх авторыг нь хараад хүмүүсийн хамгийн лаг ревю өгсөн номыг чи олж унш гэж би ерөөсөө зөвлөдөг. Чиний гарт өнөөдөр хамгийн ойрхон байгаа уншиж болох бүр цаасч байсан тэр бол хамгийн сайн зүйл. Хамгийн ямар ч байсан хамгийн ихнийхээ алхмыг хүн хийх хэрэгтэй. Унших хэрэгтэй. Тэр сайн муу сайхан муухай нь ерөөсөө хамаахгүй. Хүүхэд хөлд орохдоо шууд гүүхийн тухай хизээч боддгоо байхгүй. Тэгэхээр одоо
ном уншаад дадал зогш суудсан өөрийн гэсэн номынхоо сонголтыг хийж чаддаг хүмүүс дөнгөж ном уншиж байгаа хүмүүс сайн номны тухай зөвлөхөд надад энэ жоохон алдаа дутагдaltaй. Нэг үгээр хэлбэл хөлд ороод бүдэрч унаад ингээд насанд хүрсэн хүмүүс хүүхдэд дөнгөж хөлд орж явахт нь гүү гэд түлхээд байгаатай ямар ч ялгаагүй санагддаг байна. Хурдан гүүгэж гэх. Харин зүгээр чи юу ч хамаагүй уншаа гэж зөвлөх нь л хамгийн зөв сонголт. Тэр хүн уншаад таалагдсан ч бай таалагдав. Ямар ч байсан уншиж гин гэдэг чинь алхан байхгүй. Тэрнээс зурагт үзэж чинь тэ хөгжин одоо юу гэдгийг юм сонсч чинь тэ зүгээр утас Facebook эргүүлж Facebook-ийн мэдээллээр мэдээлэл болгож авч ийн гэдэг бол энэс шал өөр зүйл. Ямар ч байсан цаасан буюу хэлмэл бүтээгдэхүүнийг ном, өгүүлэмж тэ шүлэг юу байх нь хамаагүй тэрийг эхлээд огт уншиж байгаа хүмүүс тэрийг эхлээд унших хэрэгтэй. Дараа нь тэр хүн унших дадал зурш суусны дараа өөрөө сонголтыг хийж эхэлнэ. Хамгийн дуртай уран зохиолын ном? Миний хамгийн дуртай уран зохиол бол би хамгийн урт богино хэмжээний зохиолуудад их дуртай. Надад шал өөр мэдрэмж. Угаасаа л энэ бол өөр. Миний хувьд өөр. Тэ. Тэгээд тэр зохиолч гэвэл тийм. Зохиол гэх юм бол би баримтат уран зохиол дуртай. Өөрөө янз хийсвэр фантази юм уу эсвэл төсөөллийн эсвэл тийм зохиолууд миний зохиолууд дотор байдаг. Гэхдээ би баримтат уран зохиолд түрүү хийсэн ч тийм хүн аратан бурхад гэх жишээ нь эсвэл Америкийг хөгжүүлсэн одоо 180 жилийн story гэдэг айгүй гоё ном байгаа. Тэгээд нэг Америк анх эрх чөлөөний тунх бичгээ бичснээс хойш бичгээс өмнөх кобойчууд байна л зэрлэг өрнөдийн тухай индианчуудыг хөөж тууж ирсэн тэр тухай Red Day гэдэг бага тоглоомж гарсан номонч байдаг. Тэгэхээр яг иймэрхүү гадныч бай дотныч бай баримтат уран зохиолд илүү сайн. Таны хувьд хамгийн сайн хувь хүний хөгжлийн ном? Харин надад ганц таалагдсан нэг ном байгаа шүү. Тэр хувь хүний хөгжлийн ном гэх юм уу, баримтат уран зохиол гэх юм уу, эсвэл баримтат story гэх юм уу мэдэхгүй байна. Educated гэдэг нэг ном байна. Тэр ном магадгүй хувь хүний хөгжлийн номдоо ч орж иж магадгүй тий. Тэр гэр бүлийн нэг бүр хайрцаг бокст хизээ чивдэр хэрэг гэр бүл дотроос ганцаараа гарч тэр шашны үзэл санаа гэр бүлийн олон 10 жил дагаа мөрдөөд ирсэн тэр дэглэм хүмүүжил тэр юмны бүр эсэргүүцээд надад боловсрал хэрэгтэй гэж тэмцэж гарсан охины тухай түүх. Тэгэхээр энэ миний баг уншсан ганц хувь хүний хөгжлийн ном байж магадгүй. Тэгээд өөрийнхөө текстийн тэмүүллийг унших хэрэгтэй. Тэнцээч би нэг нөгөө бичсэн шүү дээ баг. Юу орооцолж ийсэн хүүхэн шүүхэн инээ дээрээс хамаа авахгүй бичсэн.